Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүндээ цогцоотраас 2020 оны 5 сарын 7-ны өдөр Улсын хурл дөрвөн мэдүүлсэн хүний эрхийн хамгаалагчийн эрхцөөн байлын тухай хуулийн төсөөлөн хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хилц хэсэг асуудлыг хуульцсан байнгын ороо 2020 оны 12 сарын 15-ны өдрийн уралдаанаараа хилцлээ. Хууль санаачлагч хүний эрхийн хамгаалагчид хэн болох, хүний эрхийн хамгаалагчид халдсан халдлага, гомдлыг бүртгэх, баримтжуулах, тэдгээрийн аюулгүй байдлыг хангах, зөрчигдсэн эрхийг сэргээдлүүлэх, хүний эрхийн хамгаалагчид халдсан зөрчлийг шийдвэрлэх зорилгоор тус хуулийн төслийг босруулсан байна. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслүүдийг хилцэх явцад Улсын хурлын гишүүн Адшаа гадаадад оршин суугаа Монгол улсын иргэдийн эрхийг хамгаалах асуудал төсөлд хэрхэн тосон талаар Улсын хурлын гишүүн Сүхбаатар хүний эрхийн хамгаалагчийн хамгаалагчийн үүргийг хүний эрхийн үндэсний комиссын дэргэдэх хүний эрхийн хамгаалагчийн хороо хэрэгжүүлэх нь онцгой эсэх асуудлаар Улсын хурлын гишүүн Цэ Мөгцөцөг хүний эрх хамгаалагчийн хороо нь бусад байгуулгатай хэрхэн харилцах хорооноос гарах шийдвэрийн төрөл түүний хэрэгслийг хангах асуудлаар Улсын хурлын гишүүнтэй Гамбат хуулийн зэрэг батснаар хүний эрхийн зөрчлийн асуудыг нийгмөр шийдэж чадах эсэх асуудлаар Улсын хурлын гишүүн Бям Цогт Улсын хурл хүний эрхийн үндэсний комиссын тухайн хуулийн шинжилсэн найрлыг баталж хүний эрхийн хамгаалах үйлчилгээг өргөн хүрээнд явуулах эрх зүйн тогтолцоо суурийг бүрдүүлсэн бөгөөд хуулийн төсөл заасан хүний эрхийг хамгаалагчийн хорог байгуулах нь зайлшгүй шаардлагатай эсэх талаар түүнчлэн гүтгэн дормжлох үзэл бодлоо илэрхийлэх хэрхэн зааг ялгааны асуудлаар тус тус асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Сүхбаатар ажлын хэсэг байгуулж хуулийн төслийг нухацтай ярилцаж олон нийтийн санаа бодлыг сонсох хилцүүлэг зохион байгуулах нь зүйтэй талаар Улсын хурлын гишүүн Бэ Инх хоёр хүний эрхийн хамгаалах асуудал дээр төр нэг бодлоготой байх шаардлагатай талаар Улсын хурлын гишүүн Алтан Уяг хуулийн төслийг үзэл баримтлын хүрээнд дэмжиж байгаа хэдиж хүний эрхийн хамгаалагчийн хороо байгуулах асуудлыг дэмжихгүй байгаа талаар Улсын хурлын гишүүн Дэлгэр Сайхан хүний эрхийн асуудлаа зэрэгцээд үүргийн асуудлыг авч үзэх шаардлагатай талаар Улсын хурлын гишүүндээ сандаг очир хүн бүрийн эрхийн хамгаалагч гэдэг ойлголтыг төлөвшүүлэх асуудлыг ач холбогдлын талаар онцолж хуулийн төслийг үзэл баримтлын хүрээнд дэмжиж байгаа талаар тус тус санал хэлсэн болно. Хүний эрхийн хамгаалагчийн эрхцөөн байлын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь үзэл баримтлын хүрээнд дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хүний эрхийн хамгаалагчийн эрхцөөн байлын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн гэрч хорогчийг хамгаалах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилц хэсэг асуудлыг хилцэн талаарах хууль зүйн байнгын орооны санал дүгэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.